Тэтгэлийн 3 дугаартай эхэлсэн байна уу? Үгүй нэр тань 8 болоод байна. Тань болоод байна. Энэ нөгөө юу галтсан юм шүү дээ. Сайн юм уу сайхан? Тэгсэн үү? Гэж шүү. Яа тэгээд байгаа. Энэ сад л бишдэг. Украинд илэхгүй гэдэг юм байна. Яг л. Амьд тест дээр нэг юм жаа. Тань болохгүй байгаа юм зү. Сайн чинь нэг яасан тэгсэн чинь Украины засаг газар хүмүүс орж ирэхгүй байгаа зэрэг. Тэгсхий гаргаад тэгээд хүмүүс битээ гараад тэгээд тэгээд чантаандаа яваад юм хэрэгтэй юм. Юу юм бэлтэн бэлэн бэл аргаа залцсан гэсэн шүү. Мөр ийм шиг тийм. Дахиад уурахгүй байх хурд битээ гараад үсгэсэн. Баярлалаа. Юу л таагүй. Би бүр сайн сэрч ийн үү? Аа. Өвсө Facebook ингээд минут гүйлгэлээ. Варалт ямар юм аа? Хөөе. 21-р зуун дайм болно гэж бэ? Одоо 21-р зуун билээ дайм болно гэж бэ тийм үү? Би үр гайхаад байгаа байхгүй юу? Одоо ингээд AK-47 бариад байлтах юм уу тий? Тэр бүр нэг альт 2-р дайны үед байжсэн танк банкер руу одоо хүртэл байлтах юм уу тий? Ямар нэгэн шин технологи мөхлөг байхгүй юу? Биш байхгүй. Гэтэ манис таматай болоо. Манис ямар нэгэн хамаа орж ирэх болоо гайх байх тий? Хэдүүл чи падлиггүй. Украинд 2-2 байлдаадах юм тий? Батлын талд орж байгаа. Би юу Украин шүү дээ. Би одоо айлхын талд ороод явах болтой. Стримийнхээ юун дээр л говрашаад чичгүй болохоор яах вэ? Мосад зорсч одоо хүчрэхийг зорхт юм уу? Украин зорхт юм. Мэдээгүй миний бодлоор Оросоос илүү Украин нийт зорхт байж санагдаж байна яг үнэндээ. Тийм шүү дээ. Үгүй шүү дээ. Украин төрүүлж хил амар хийсэн шүү дээ. Угүй үгүй тэр чинь биш байхгүй юу да. Зүгээр Орос гэдэг тийм хүчрэхийг орны үүдээс тэгж чадчихна гэдэг чинь л амар зөрөх байхгүй. 2022 оны 2 сарын 22-ны өдөр дэлхийн 3 дугаар дайны эхлэлийг Оросын зүгээс эхлүүлэхээ шийдсэн байгаа. Тэгээд бидэрт нэг хамаагүй юм шиг хэрнэ маш их хамааралтай асуудал энэ л. Тэгээд that's no joke. Бүр энэ ямар ч энийтэй байхгүй. Энэ ямар ч joke шин зүгээр л хитэн сая хитэн тэрбум хүний амнаас хамаарч байгаа энийг жижигхэн зүгээр путнэс болсон энэ жижигхэн аргументс дээр зүгээр хитэн сая хитэн тэрбум хүмүүсийн асуудлыг ингээд хөндөд одоо дэлхийн 3 дугаар дээр эхлэх гэж байна. Тэгээд чийсэн одоогор миний бодоод байгаа юмар бол Украин бүр мөсөн тусгаар тогтносон одоо эрх чөлөөт улс болох гэд одоо ерөнхийдөө бол Оросоос хамаарлалгүй болж исэн. Тэгээд НАТОгийн одоо тий НАТО гэдэг нь болохоор дэлхийн нийтийн одоо нөгөө гишүүн орнуудтыг одоо юулахгүй одоо баг их урал шиг гэх юм уу нүб мүб шиг олон улсын одоо тийм одоо тийм гоё алиас алис л гэдэг тийм тиймэрхүү байгаад байгаа юм а тэрэнд нь одоо Украин байгаад байгаа. Тэгээ Украиныг Орос авах гэдэг юм ааша байв. Украиныг л зүгээр Оросын хамааралтай болгохыг Путин хүсээд харин эсвэл Украинд тусгаар тогтносон зүгээр эрхчлөөтэй тийм болох гэд байгаа л юм шиг байна. Тэггүй та бүр ойлгох юм алга гэхээс. Яаж гэжсэн угаасаа тэгэл аль нэг 900 дайм болсон тодорхой байсан тэ. Гэтэ юм амирсан жижигхэн тийм тэнэг дай болно гэж төсөөлсөнгөө. За би хэл босчод. За ер нь нэг тиймэрхүү. Одоо тэгээд хүү хэрвээ нэг шийдэр гаргаад бид нар Оросын талд бат зогсох болно гэвэл тэгээд ерөөсөн НАТОгийн тэр 30 орн бол бидний эсрэг зогсох нь бол бат болчиход байгаа шүү дэрэсээ. Ата. Гурдуудаа боллоо. Yeah, I know man. That's why I'm streaming man.
Эмээс ажилуулна. Муу дан төрн гихчээр гүшүү. Нэр юу дан дээр болоод байгаа юм тасэрхэн. Би Орс тэгээд Украинд Арба оролцсон байгаа юм шүү. Тэгээ өнөч төр бүр гад нээсэн юм шүү. Өнөө удлагын мэдээ. Тийм шүү лээ. Украинд гад нээсэн гэсэн. Дээч ви факт ап. Ганц амьдрахтай ковидтэй дайнтай би төрчдөг шалсан. Зай бацхан. Юун дайм болоод ав. Амар дайм болоно аа. Тэ. Дэлхийн дээр эхлэхгүй бах уу? Эхлэж мань эдэнд ямар ч төлөв байхгүй. Нөлөөлөл гэхэд яг юугаар нөлөөлөх вэ гэхээр эдэнд сар л нөлөөлнө өөр юм байх. 5 seconds. Дайнтай өдрийн минь нэр дэх муу юм уу? Холуур холуур. Тэстэн дай үзэхгүй хүч ихсэн байна. Гай болох шүү дээ. Аа. Фуу цаашаа дай болж байна. Харин тийм болж ил гэдэг шүү дээ. Тийм гурдгаа дай ихлэ цаашаа аир юм болж байна. Бүүн дэлбэр сум паа яа гэнэ. Тийм гурдгаа дай мэн бол биш байгаа шүү. Тэ мана мана хүрлсэн хөлтөн. Хүүтэг дөөрэгээд дий дөөрэгээ дай мэ ичихгүй байгаа. Бусдаар бол яах. Хамаа цаа цаад бач гэж чинь тэнэгтчихгүй бол. Юу 3 дугаар тайм байна. 3 дугаар тайм байм бол хийчих болоогүй байгаа шүү. Буруу ойлголт ороовал яваадах. Манайх бас тууших сайхан шүү. Дайм яах вэ? Тэ бид нар энэ яриад яаж чадахгүй шүү. Юу ч нөлөөлж чадахгүй шүү. Тийм ээ. Тэ чинь спортороо яалч яваа. За удахгүй Константиныг ерөөд эзлэхий бол Орс Украины талаар бодлоо хэлж явах гинэ. Мэний бодол бодол чит ямар хамаа ах тээ. Сэ. Идүүлээ юу гэж шотсон тэгээд болох юм болдор бол болно шүү дээ тэгээд. Өөртөө мэдчихэе юм байгаа чи. Лай байгаа тест. Тэгвэл манайхнаас энэ хогийн асуудал манайхнаас олоор өнгөрөөсөө л гэж бодох хэрэгтэй. Устдаар бол ер нь биднэрт бол ер нь бол байдлыг үл асуудал шүү. Орос Украин талаарчтай би юу бодох вэ? Ямар ч зүгээс тэгэл нэг хатгалга л ороо үсттэй тий. Нэг гар хатгаал. Тэгэл хажуунаас нь ямар ч өөрө тэр хатгсан гар бол зоригтой хүрсэн байна. Байдэн ч хүлээ тий. Айдстай л байна. Цүмийн зэвсгээ хэрэглүүл бид нар дуустал. Аа нэг тийм цүмийн дан цүмийн зэвсэг хэрэглэх хүртэл нэг тийм амар дан болохгүй хаа. Энэ бол жоох явж байгаа л хил хамаараа зөгцсчих л асуудал. Тэгээд ер нь эцсийн дүнд Америк Украин руу цэрэгээ оруулаад хамгаалах нэрээр нэг юм босгодог штэ. Тэгэл ер нь хуучны түүхүүд нь түүхэнд л давтагдах болов уу гэж миний хувьд бодож шít. Орс Украинд тэгээ одоо сайн болтол тэл дайд тэл хат тийм тэгээ биш үү илүүлж мэдэх юм аа. Энд юу нэг яг яасан гэж дайдаад байгаа юм гээс үү. Орс нөлөөнүүд инхийг сахиулах юм гээд гэсэн нэрэлттэй цэрэг мэрэг оруулаад байгаа юм биш үү. Тэр Украинд нь ямар хэрэг хийцэн ягаад ч хүстэй болно. Тэр мэдээлэлтэй хүн байна. Украин болж утгагүй юм тийм мэдхгүй дайм амтил болосо хараал хэдэн арай гэж ковидэд авсан чинь дайм болоно аа тэгвэл дайм болол яг үндэ ингээд хэдүүлээ оролцохгүй байсан ч гэсэн оролцох юм болох байх амар новши юм болно гэдэг тоо тэгээд манай уртлыг хурш хурш яачих юм бол хэдүүлээ зүгээр л энэ зүгээр л бойкот л дайм амтил болосо яг үндэ натад оролцохгүй гэдэг юм тэгвэл Америк Украинд туслах юм шүү тийм Мэдхгүй тэгэд манай хин ах Путин ах ерөөсөө бууж өгшгүй юм шүү те. Тэр та нарын хэл дээр эгонд хилдэхгүй гэдэг шиг. Гэтэ дайтахгүй л үүтэй орч ууд хараал гэж. Дайтад хилцээ харин бит мрипи орлоо юм шиг. А крип гэх хэдүүлээ энэ чимэр амар ярьдаг дээ те. Яг үндэ Орс гэдэг амар л ах л та яг үндэ. Хоч мож харамсч манайх танахыг онцгой 10 дугаар
За за, Дана болоо дотоо ярих үед лээ. Гэхдээ тэр Навигийнхан бас асуудал ороод байгаа юм шүү, тийм ээ. Навиг чинь Украйн organization аахгүй, тэгээ 3 орс тоглогч тэ байлаа юу лээ. Бирид чинь 2 Украйн 3 орс болон. Дэнди яаж болов? Мэдхгүй тэгээд Украйн хүн болсон юм чинь тэгээд дайман цэрэг мэрхтэн татагдчихж байгаа л хэрэг дээ. Нави юу болтол? Нави хард бар заталж байгаа ах та. Тэгээд над амар зүгээр санагдаад байна шээ. Хоёр улс нь хоорондоо ясан чинь 3 нь Орс, 3 нь Украйн, 2 нь Украйн ясан ч гэсэн. Би ах шууд таа хэллэх юм шууд Навид л санагдаж гэлсэн. Яа энэ тэгтээ энэ тэгтээ ингэж явж байгаа таад бодтоо гэсэн. Энэ ингэж явж байгаад амар том дайм болов яах юм? Төц солонгос болонгос орж ирэл зүгээр дэлхийн хамарсан дайм болов яах юм? Орс гэрмөө өрчөнд байлгахад л дэлхийд байл. Ямраа өстэйг үндэ. Таад ингэ амар муу талаас нь бодоод үзт. Энэ одоо энэ ингэж үргэлжлээд 2-3 жил болоод дэлхийн техник хамраад тэгсэн чинь Монгол Орсд ч юм уу туслахаар болоод хой тахнар махнар гэж солиороод тэгсэн чинь Манусыг дайчилна байчилна гэд ай би гэхдээ яг үндэ өөрөө ямар гоё юун зуунд нь 90 үйдэнд төрчихөө гэж бодоодсэн чинь яг үндэ ингээд яг үндэ амар хамгийн новшин 90 зуунд нь байгаад байгаа санагдаад байгаа юм. Ари юм гээ. Бэст мага бон гээ яахгүй. Үчир дай болоод байгаа юм шүү нэрээ ой what the fuck. Зүгээр ингээд сэрэл ньюсүүд ухсан чи яа ингээд баахан ингээд бэ дайны юу яваад ярилцсан гэтэр яа би өөрөө яг зүудлээд байна уудсан чи яг нэр ингээсээ болоод байгаа юм л шүү те. Орс Украйн эсрэг хардیں۔ Яг нэг fucking 30-тай бачка нэг жоох хөхт ирлэхэд байгаа юм шиг. Гэтэ Украйн хэр том улс юм бол мэдэхгүй л те. Гэтэ ямар жижиггүй улс юм шиг байгаа шүү. Гоос ямар том улс мэдрэл муутай юм шиг fucking жүжигчнийг юу хэлэх ч болгож идэв тэнийг аднууд. А Монголч ялгаагүй л те баахан бүх юм. Штаахнаас бүх болох ус юм шиг. Фа дай эхэлсэн үү? Халуун мэндийг хүргэе юу? Аа, тэгсэт бахи халуун. Тэгээ аюу хэцүү л байгаа юм шиг л шүү дээ. Мэтгэ би. Тим амар улс төрийн төвчний тим тэр орон тэгсэн гэсэн нэг юм. Мэтгүүл болохоор ч юм уу. Мэтгэ юу гэж хэлэх юм мэтгэ наа. Тэрний энэ буруу энэ тэгсэн тэр чинь ингэсэн болохоор ингэж штэ гэж мэдгэе гэж ярих юм надад байхгүй болохоор би мэдгэе. Шууд л үзээчгүй. Тэгээ та нар намайг амар лагаар төсөөлөд амар лагмаг гэж бодож байгаагаад би тэр чинь биш юм. Нам мам муу штэ юм юмны мэдлэгтэй тэр гэж бодож байгаа би биш шүү. Би зүгээр л оршдог. Хай. Орс Украйны талаар ярилцсан уу? Гэт тэгэл яач ч байсан бай. Дайн дажин хэрүүл уруул зодоо нүдэн хүчрхийл ер нь бол ямар ч үед хэрэггүй штэ. А гэхдээ хүнд ямар нэг одоо юу гэдэг юм бинт нь хөрвөлөх төртл харуулцна гэдэг шиг ингээ буцаага хариу үйлдэл байгаа штэ. Тийм болохоор зүгээр ингээд яг байнгын ингээ peaceful ч юм уу те ингээд оо ингээд амар амгалан байгаад тахар хүмүүс ингээ зарим нь юу гэж боддсон юм шиг үлээ. Энэ ингээд юу ч чадахгүй бачка мачкал гэж боддсон юм шиг үлээ. Тэгээд тийм зүгээр ингээ зүгээр байгаа нэг зүгээр л байлгах хэрэгтэй штэ. Тэгээд зүгээр байлгахгүй бол хинчгэл урлаа штэ. Russia versus Ukraine. Ukraine? Дэрэгс байлдах гэдэг юм уу? Нэр юм уу? Украиний цэргийн баз зэвсгийн төв өдрийн бүгдийн бүм бүгдэж устгасан гэж яриад байсан. Хоол ишээ тийм үү? Ее пизда. Өдөр байлдвал манайх дуу сөө. Яа нэг Орсын нэг газар ой модонд нь гээд ё галт хүмэр гарсан чинь Монгол улсад ингээд амар утаа орж ирээд санаж гинөө. Одоо тий эдэр байлт нэ боддоо. Тэ утаа тэгж орж ирж байгаад юу орж ирэх бол? Баахан зомби орж ирэх нь шүү дээ. Биш байхгүй.